Үзэгч та бүхэн студид ирэн давтаа морил дараагийнхаа зочдтой ярилцдаг бэлэн болсон байна. Тэгээд яг одоо л амны хөндийн одоо эрүүл мэндийн талаар бид бүхэн ярилцахаар студид эмч болон эмзүүч явуулсан байгаа. Юуны юм та бүхэнд зочдоо танилцуулъя. За хүний их эмч Сарвал эмзүүч Хонгор Золон өнөөдөр ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. За ер нь л Farmavision Mongolia компани бас оруулж ирдэг бүтээгдэхүүн өнөөдөр танилцуулахаас гадна бид нар амны хөндийн эрүүл мэндийн талаар бас илүү дэлгэрүүлж ярилцъя гэж та бүхнийг урьсан байгаа. Хамгийн түрүүнээс Farmavision Mongolia-гаар эхлээд танилцуулъя. Манай нөгөө Farmavision Mongolia компани нь 2015 оноос хойш Монгол улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээ бид нар Европын 6 орноос яг эрүүл мэндийг дэмжих ийм 29 нэр төрлийн бүтээгдэхүүн оруулж ирдэг. За дахиад ерөнхийдөө нэг нэмэлтээр бас бүтээгдэхүүнд орж ирдэг. Ерөнхийдөө ингэдэг нэг бараг 40 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн Монгол улсад орж ирдэг. За тэгээд манай байгууллага болохоор яг мэрэгжлийн эмч болон эмзүүчдийг ажилуулдаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр бидний одоо монголчуудын хамгийн их тохиолддог хамгийн ихний өвчин бол ялч нь амны хөндийн эрүүл мэнд байдаг ч тэгэхээр энэ талаар бас ярилцъя. Ер нь амны хүндийн одоо энэ өвчлөөс бид нар яаж сэргийлэх ёстой вэ? Ер нь яагаад хамгийн түрүүнд энэ одоо өвдөд энээс үүдэд ямар ямар өвчлөлүүд бий болдог вэ? Аа тэгтээ нөгөө энэ сэдвийг яриас өмнө би бас танаас нэг асуулт асууя гэж бодож байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө яг мэрэгжлийн нөгөө онцлогоос шалтгаалдаг гэж магадгүй. Бидрийг бодох юм бол нөгөө илүү их үгийг өдөрт ашигладаг гэж магадгүй. Тэгэхээр өдөрт яг хідэн үг ашигладаг вэ? Тэгээ ийм судалгаа яадаг гинэ би зөв нэг юмнаас уншижсэн. Өдөрт хүн нэг 2000-аас 4000-ийн хооронд нэг ярьдаг юм байл да харин. Тэгээ тэр нь ингээд хүрээд хэрэг хүн ингээд ядардаг юм байна л та. Тэгэхээр арай гэрте очиод айгу баг юм ярьдаг гинэ. Би жоохон тийм төрлийн юм баггүй. Гэрте очиод юм ярих гэхээр жоохон ядрах гад байдаг. Тэгэхээр айгу хэрэгэлдэг баха. Ер нь бол ярьдаг. Ер нь бол нөгөө яг судалгаар бас ингээд өөр судалгаагаар үзэх юм бол за хамгийн багтаа бол хүн өдөрт нэг 60000 үг хилдэг. Аа. Тийм хамгийн багтаа. Зөвхөн хамгийн дээд талтаа бол 20000 болон түүнээс дээш. Үгүй ээ. Чи яаж явж байгаа юм бол? Тэр бас нөгөө бидний амны хүн дэж айгүй тийм завгүй ихтэй магад байгаа байхгүй юу? Тэгээ бид нар чинь нөгөө зөвхөн ярихаас гадна хажуугаар нь юм мэднэ. Юм уу. За юм мэдэж уухаа хажуугаар бид нар бас дахиад нэг бидний байнг нөгөө өөрсдийн мэдлгүйгээр ингэж хийдэг нэг үйлдэл бол нөгөө амьсгалах байхгүй юу? Тэнгүүд нөгөө амьсгалахад бидний амны хүн дэ болоо амрын хүн дэ хоёул зэрэг оролцсон. Тэгэхээр бид нарт өдөрт ойролцоогоор нэг хэд орчмуудаа амьсгалдаг гэхээр 17000-аас ерөнхийдөө 30000 орчим амьсгалдаг. Тэгэхээр бидний нөгөө амны хүн дэ бол амьсгалын одоо замын эрхтнүүд чинь бидний хамгийн завгүй эрхтнүүд нэг байхгүй юу? Тэгэхээр та өдөрт бол нэг 20000 үг бол ойролцоогоор хэргэлдэг гэхээр бидний амны хүн дэ болон таны амны хүн дэ гадаад орчинтой харьцаж байгаа хамгийн том үүд хаалга. Тэгэхээр бид нар ерөнхийдөө амны хүнгийн дахлаг дэмжсэн байхад ерөнхийдөө нэг амьсгалын дээд замын хөвчлөс ерөнхийдөө бол урьдчилан сэргийлэх боломжтой. Ер нь бас энэ судалгаа байдаг уу? Одоо яг бараг 20000 амьсгалдаг л үү? 20-30 мянга тий. Тэр үед ч юм уу одоо юм мэдэж ууж байхад хичнээн бактери амраа орж байгаа хөл. Тэр бол эсвэл тогтоогдох боломжгүй боломжтой боломжтой. Хэрэгтэй. Тэр бол яг нөх хүний амны хөндид маань 600-аас 700 төрлийн 10-аас 20 тэрбум бишэл битнүүд агуулдаг гэж үздэг. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө бол яг нэг хайпер сул хэрэгний дараа ордог хоёр дахь том бичлэг битээ агуулдаг эрэгтэй юм аа гэж үздэг. Тиймээс энэ одоо эгэл битэн бичлэг битнүүдэд өвчин үүсгэж ин нэн вирус мөн төр бас агуулдаг өгдөг. Тэгэхээр ерөнхийдөө бол эдгээр бас нэг бишэл битэн мөн төрүүд маань өөртөө бас нэг муу зүйл бол биш. Аа, бүгд яг муу гэсэн ойлголт бол бас биш. Гэхдээ яг нэг нь маань амны үнэд бол яг ашигтай бактериуд маань хүртэл яг байдаг. Аа. Одоо ашигтай бактери гэхээр бид нэр багтаа бол энэ бол муухай зүйл гэж боддог учраас ашигтай ашиггүй бактери гэж байд юм байна гэж ойлгох нь нас байдаг да тий. Тэр үед аа ашигтай бактери ч бас ашигтай зүйл юм байна штэ гэд. Тэгэхдээ бид нар одоо миний хувьд жишээлбэл өглөө шүдэ аваагаал ам зайлгчаар амаа зайлаад ер нь амны өндөгөө ингээд аюу хамгаалаад байна гэж ойлгоод байдаг. Энэ яг зөв юм болов уу? За яг нөгөө бид нар бол нөгөө амны өндөг гэхээр яг шүдэ аваах амаа зайлах голоогоо зайлах гэдэг л ерөнхийдөө байдаг л та. Тэгээс яг нөгөө манай эмзүүч ярьж байгаагаар бидний нөгөө ам дотор чинь эмгэг төрүүлэгч бактери байгаа. Бас тэрнтэйгээ ингээд яг тэнцвэртэйгээ байдлаар нөгөө ашигтай бактериуд төрөл байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө бид нар хит их ингээд өдөрт 2-оос 7 удаа нөгөө хоол идсэн болгоныхаа араас шүдэ аваадаг. Эсвэл нөгөө кофе уугаад хойноос нь шүдэ аваадаг. За эсвэл нөгөө шүдэ аваад хойноос нь нөгөө ам зайлгчаар амаа зайлдаг, хоолоогоо зайлдаг байх юм бол нөгөө эмгэг төрүүлэгч ашигтай бактерийнхаа өсөлтийг нь дэмжиж нөгөө тэнцвэртэйгээр уршиж байгаа ашигтай бактерийнхаа тоомжийг буулгахчдаг байхгүй юу?
Тэгэхээр нөгөө өвчлөл үүсгэж байгаа бактериуд маань бидний амны хүндэд өвчлөл үүсгэх юм хэд бол эрсдэлтэй болоод эхэлдэг. Зүгээр зүгээр тохиолдолд ингэ тасуухад нөгөө ам дотор нэг их шар хөндөртэй юм гардаг штэ. А тий одоо хүүхдээ ам гэмтдэг гэж ярьдаг. Тийм үедэд ер нь тийм тохиолдож исэн юм байгаа ёо. Бага бага. Юм мэдэж ухаад аюу хэцүү болчихдог. Тэг нөгөө нэг цептмент дутагдж байгаа мэн гэл цептмент шүү. Тий өндөр дунгаар болчихдог. Тий хаа. Ер нь дээр бол бид нэр дандаа л цептмент цуслаас болоод ам дотор шар юм гарчлаа гэж үнэт хэлдэг. Тэд нар бол ихвчлэн дандаа нөгөө бидний амны хүндээ дотор мөөгөн цэр хүртэл байгаа байхгүй юу? Мөөгөн цэр бид нарт ашигтай байдлаар уршиж байгаа. Тэнгүүд бид нар нөгөө гаднаас одоо тэр нөгөө шүдэ олон авах ч юм уу, эрүүл мэндийн байдлыг ингээс амны үндэгээ сахичих нэгэл тархлаа дэмжин элен зүрийн хэрэглэдэг. Эсвэл нөгөө антибиотик хэрэглэх ч юм уу тохиолдлоор нөгөө ашигтай бактерийн тоо хэмжээ бууран нөгөө мөөгөн цэрийн өсөлтөнд давмаалж урж ирээд амны үндэд бас шархлаа үүсгэдэг. Тэгэхээр бас бид нар хит их бас олон удаа шүдэ уугаад ам зайлгчаар амаа зайлгаад тоолоо бас сайлах шаардлагагүй байгаад. За яг эндээс тэгвэл яаж бид нэр хамгаалах юм бэ? Ер нь яаж тэнцвэртэй баланстай байлгах юм бэ? За баланстай байлгана гэхээр бид нөгөө эрүүл мэндийн дэгдмүүдэл айгүй сайн баримтлал. Өдөрт 2 удаа л ерөнхийдөө шүдэ уух шаардлагатай. Өглөө, болгоом тохиолдолд. Гэтэ нөгөө нэг зарим тохиолдолд бол одоо өөр хими шүттэй ч юм уу те эсвэл шүтний аппарат хүмүүс бол олон уух тохиолдол гарна л та. Тийм тохиолдолд ууж болно. Гэтэ бид нарт бол өдөрт яг өглөө цагаан уусны дараа за орой унтахаас өмнө юм шүдэ уугаан. За хоолоогоо яг зайлж болно. Гэтэл нөгөө хит хүчтэй ариутгах уусмлууд дараа л амаа зайлахгүй байх шаардлагатай. За тэгээд бид нар өөрсдөө нөгөө амны хүндэд чинь бидний хамгийн том бас нөгөө дархлааны юм хэсэг байгаа. За нөгөө анхдагч юм хамгаалалт байгаа гэдэг ингээ ярьсан. Тэгэхээр нөгөө амны хүндэд дотор чинь бас хамгийн чухал үүрэгтэй байдаг хэсэг нь бидний нөгөө шүүс ахгүй юу? Шүүс. Тэгэхээр бид нар нөгөө энэ шүүс чинь бас ямар үүрэгтэй байдэн гэхээр зөвхөн нөгөө хоолыг боловсруулах, за шүдийг цэвэрлэх, амны хүндийг ингээ чийшүүлэх үүрэгтэйгээс гадна нөгөө бидний амны хүндэд байгаа амцглаар орж ирж байгаа бичил биетнүүдийг одоо нөгөө дарангуулдаг эсрэг биет гэдэг юм байдаг. Тэр эсрэг биетийн хэмжээг л маш сайн одоо нэмэх шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр бид нар нөгөө эсрэг биетийн хань хэмжээг ерөнхийдөө нэмэх боломжтой паринос гэмгийн бүтээгдэхүүн аваад ирсэн байгаа. Тэгэхээр нэг ингээд задлаад одоо хүлхээд үзээрэй. Аа за. Одоо яг ханаа томооны өвчлөл эхэлсэн байна л да. Тэр цэсмэл цэцэрлэгийн насны хүүхдүүд яг эцэг гэх юм санал болгож солилцдаг юм гүрүп байдаг. Тэгээ тэрэн дээр ерөөсөл хүүхэд ингээд ханаа туурчлаа гэв. Эндээс бид нэр зарим эцэгчүүд хэвд яаж урдчилсан сэргийлэх вэ гэдэг дээр анхаарах. Тэгтээ ингээд тархлааны юм шиг витаминууд зарим нь болохоор зөв зарим нь буруу гэдэг. А тэгээ миний сонссноор бол хамгийн эхлээд амны үндийг нь маш сайн бид нар эрүүл байлгах хэрэгтэй гэдэг зүйлийг би сонссон. Тэгэхээр энэ хүүхдэд боломжтой юм уу? Боломжтой. Аа юм шүү дээ. Юу нь бол гааны амттай байгаа. Гэтэл юм хит нөгөө юм сэнгэнсэн гааны амт бол байхгүй байгаа. Тийм ээ. Танд битгаар сая юу хөлхөлцөн бэ гэхээр яг нөгөө амны хүндэд өвчлөл үүсгэдэг амьсгалын дэд замд өвчлөл үүсгэдэг 6 төрлийн бичил биетний хөлхөлцөн байгаа. Аа. Тэр устгач биш зүгээр тэр биетийг хөлхөлцөж байгаа. Биетийг нь хөлхөлцөж байгаа байхгүй юу? Яагаад? За. Тэр за ямар давуу тал. Ямар давуу талтай гэхээр бид нар нөгөө өвчлөөс үрцэн сэргийлэхэд бол вакцинд хариулдаг шүү дээ. Вакцинд гэдэг маань өөрөө нөгөө өвчлөл үүсгэдэг зохион тохиолддог өвчлөл үүсгэдэг бактерийгээ бид нар сулруулад хоргуужуулээд за тэгээд тэрийг нь антигенийг нь бидний бие махбодод нөгөө вакцинд төс байдлаар оруулж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ хөлхмөл дотор юу агуулсан байгаа гэхээр нөгөө амны хүндийн амьсгалын дэд замд өвчлөл үүсгэдэг 6 төрлийн бичил биетийг нь сулруулад хоргуужуулээд одоо антигений төс байдлаар оруулсан байгаа гэсэн. Тэгэхээр гаднаас тэр биед орж ирэхэд Тэрсээ би маань танад тэн дээр өвчлөхгүй л гэсэн үг тийм. Түүлэд бид нар тархлааны уруулыг явуулчихж байгаа байхгүй юу? Баг тунгаар явуулчихж байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө бид нар шүсэн тех нөгөө эсрэг биетийнх нь одоо нөгөө хэмжээг титрийг нэмээд буцаагаад одоо яг эмгэх төрүүлэгчийн хэн нөгөө хүчтэй хортой бактери орж ирэхэд бид нар тэрнээс өрцөн сэргийлэх боломжтой гэсэн үг. Тэгээд ер нь бид нар сая энэ дотор найрлаганда яг амны үндэ бол амьсгалын дэд замд өвчлөл үүсгэдэг 5 төрлийн бактериас гадна нөгөө бидний амн дотор байгаа мөөгийн цэрийн антигенийг оруулсан байгаа гэсэн үг. Тэгэхээр Монгол төлөгийн мөөгийн цэрийг антигений төс байдлаар нь оруулсан юм бүтээгдэхүүн бол байхгүй. Тэгээд Монгол яг анхдагчаар орж ирж байгаа бүтээгдэхүүн гэсэн үг. Тэгэхээр нөгөө мөөгийн цэрийг бид нар ямар тохиолдлуудаас бас өрцөн сэргийлэх боломжтой гэхээр мөөгийн цэрийн халдруудаас ч гэсэн өрцөн сэргийлэх боломжтой гэсэн. Өөр юу юунаас өрцөн сэргийлэх вэ? Ерөнхийдөө бол яг амьсгалын замын өвчлөл. За тэр дундаа яг нөгөө бидний хүүхдүүдэд зохион тохиолддог. За залгуур хоолой байна. Одоо нөгөө гүйсэн бүрчирхай, залгуур хоолой, дээрэс нь түнхийн үрсэлүүдээс өрцөн сэргийлэх боломжтой. Түнхийн үрсэл болон тахилтуудаас өрцөн сэргийлэх боломжтой гэсэн. Одоо хэрэглэх боломжгүй залтгаж байгаа юу?
хэрэглэх боломжгүй залдах юм бол яг нөгөө автоиммуны өвчтөн хүмүүстэл ер нь хэрэглэж байгаа хэрэглэнэ. А түүнээс бага насны хүмүүстээс эхсүүлээд бүх насныхан жирэмсэн ерөөсөө бүх насныхан л хэрэглэх боломжтой юм тийм. Аа. Тэр нь вакцин л гэсэн үг юм шүү дээ тийм. Тийм удаа вакцин гэсэн үг байхгүй юу? Аа. Тэгээ энийг одоо давтамжтай яаж уух вэ? Хэрэглэрийн тал дээр. За хэрэглэх хангай одоо өөрөө бол 3-14 насны хооронд яг өрчлөн хэрэглэхээр буюу тархлаа дэмжих өдөрт нэгээр хэрэглэнэ. За яг нөгөө эмчилгээний тунгаар гэдэг байгаа маань өөрө хоёроор хэрэглэнэ гэсэн үг. За 14-өөс дээш насных нь болохоор өрчлөн хэрэглэхээр өдөрт 2-оор эмчилгээний тунгаар өдөрт 4-өөр буюу 2-оор тархлаа хүлэгчих боломжтой гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө бол энэ маань өөрө тархлаа идэвхжүүлэх бүтээтгүй учраас өвлөн 3 сартаа эсвэл өвлөлийнхэн 3 сард үн давнаад хэрэглэх нь зүйтэй гэж. Аа тасралтгүй 3 сар хэрэглэхэд бол зүгээр юм шүү. За 3 4 настай хүүхдүүд ийм уултан дээр одоо ууж чадахгүй зарим хүүхдүүд байдаг. Тэнд тохиолдолд яаж уух вэ? Ерөөдөө 3-аас дээш насны хүүхд маань өөрөө нүү эрхлэх зэрэг хүлхэх эрхлэх гэсэн ороод ирсэн байдаг. Тэгэхээр яг гоо биднэрээс нэг жоохон ингэж хүлхэрээ гэдэг өөртөө нүү хүлхэж хүүхдүүдтэй үзүүлдэг ч юм уу те. Тийм байдлаар бол хүлхэх боломжтой байдаг. За ерөөдөө бол хүлхэх боломжтой гэх юм бол 2 наснаас тийшээч гэсэн байсан болно. Хүлхэж чаддаг л 2 наснаас тийшээч гэсэн болно. Хаур худалдаалагдаж байгаа вэ? Яг одоо бол яг цэцэрлэгийн насны хүүхдээ эцэг эхчүүдэд бол бүр хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн гэж ойлгоод байна л да. Бид нар яагаад тэгэхээр одоо ингээд 10-11 сар нэг ханиадны вакцин айгуух тариулдаг сүлүүд тариулдаг болчиход байгаа ч тийм. Гэхдээ бас ханиад төвөд тариулахгүй гэдэг. Тэгэхээр энэ витаминыг бол ерөөсө ханиад хүрээгүй байсан ч болгаад хүрсэн байсан ч болгахад л зүгээр л юм. Ямар нэг эмтээ одоо жишээлбэл эмийн ямар нэг эмтээ хамт хавсраж уух боломжтой юу? Боломжтой. Тэгээ ханиад үрчээд нэг эмчлэг авдаг шүү дээ тий. Боломжтой. Бид нар нөгөө ханиаднаас үрчсэн сэргийлээд ингээ хүлхэж болно гэдэг ааш тий. Тэгэхээр ялангуяа бид нар чинь одоо нөгөө хүүхдтэй бидний нөгөө хамгийн их хэрэгэлдэг зашууд дараад авчих гэдэг үгтэй юм чинь эмчэд үзүүлээ шууд антибиотик бичүүлээд авчдаг. Тэгэхээр ялангуяа антибиотиктойгоор бид нар уухад бол дараагийн удаа нөгөө хүүхэд маань антибиотик хэрэглэх шаардлагагүй болчихно гэсэн үг. Дархлагын төрөлд өрнүүлчихэж байгаа учраас санамжийн эсүүд үүссэн. Тэгэхээр дараагийн удаа нөгөө хүчлэл үүсгэдэг одоо нөгөө бичил битүүд маань орж ирлээ. Дархлаа маань шууд өрнөдөг л гэсэн үг. Тэгэхээр бас бид нар нөгөө антибиотикийн бас хэрэглэг бууруулах боломжтой. Энэ хизээ уучихсан бүтээгдэхүүн юм бэ? За энэ ч одоо өнгөрсөн ер нь ал орч яг жил болж байна. Оо тийм үү. Тэгээд энийг одоо л мэдчихээд байгаа жоохон харамсаад байна. Тийм аадгүй 100 болгож болох уу? Бид нар бүр одоо зуны үлдэл та яхаа хүүхд ингээд намаасаа тэгээ аваад хөдөө гадаа яваад ингээд нөгөө чирэгждэг штэ. Гэхдээ яхаа тэр үед нь нэг 8 сараас хэл 8 9 10 сар дуулгаад ч юм уу тийм ээ 10 сар гараад ханиадны өрөөс урдчлан сэргийлэх маягаар болно. А эн чин заавар гүгэр өгдөг үү тийм. Ер нь бол энэ мань өөр жоргоо бүтээгдэхүүн. Аа. Хэдэн ширхтээ вэ тодорхой? За хайрцанда 40 ширхтээ. Тэгэхээр бид нар нөгөө судалгаагаар энэ бүтээгдэхүүн судалгаанууд бас аюу хийгдсэн байдаг. Аха. Энэ мань өөр нөгөө Европын албаны улсууд ялангуяа нөгөө болгараас орж ирдэг бүтээгдэхүүн байхгүй юу? Аа. Болгарын нацтим гэдэг ийм үлдрээс орж ирдэг. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө судалгаа шинжилгээний аягүй сайн хийгдсэн. Тэгэхээр энийг хайрцагтай 40 ширхтэй. Тэгэхээр нөгөө насанд хүрж байгаа хүмүүс маань өдрийн 2-оор урдсан сэргийлэх тунгаар хэрэглэх боломжтой гэдэг яриад байгаа. Тэгэхээр өдрийн 2-оор бид нэр 20 хоног хэрэглэхэд буцаад бид нэрийг 60 хоног амьсгалын дэд замын өвчнөөс урдсан сэргийлэх боломжтой байхгүй юу? Оо, бүр яг тань судалгаагаар юм ба шүү дээ. Тэгэхээр бид нар бас нөгөө төрүүлээд одоо яг нөгөө цэцэрлэг сургууль эхлээл 9 сараас ахвалаа ханиад тасардаггүй штэ ерөөдөө өвлийн яг саруудаар. Тэгэхээр бид нар нөгөө уртад ядаж нэг 8 сарын дундаас ахвалах хөвгтөдтэй хөлхүүлчих ерөөдөө болно. 3 сар хөлхүүлсэн байхад ерөөдөө ядаж бүр хүнд ингэж өвдөхгүй ч гэсэн ханиад томоо бол яг одоо нөгөө хүчлээл үүсэж байгаа бактерийн хаа нөгөө тип болгоноос шалтгаалаад яг нөгөө ханиад том хөрнөлттэй. Гэтэл хүрх үдээ ч гэсэн нөгөө антибиотик хэрэглэх шаардлагагүй. Хөнхөн байдлаар тусаад өнгөрөх боломжтой гэсэн. Бүр одоо нэра хүүхдүүдэд одоо нэг ойрхон төр хүүхдүүд байдаг швэ ах нь одоо гуравтаа цэцэрлэгт явлаа гэхэд дүү нэг одоо нэг ойтой ч юм уу ойтой хүүхдүүд бас одоо ах ихнээс нэг ханиад авах гээд байдаг швэ тий. Тэр тохиолдолд яах вэ? Магадгүй ээж нь уугаад хөхнийхөө сүгэр ч юм уу тийм боломж байна уу? Тэр бол отоохондоо судлагтаагүй. Зүгээр яг манайх яг юм өмнө стимулятор бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг юм дархлаа идэвхжүүлэгч бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг. Энэ бол яг найрлагандаа яг зөвхөн нөгөө дархлаагаа идэвхжүүлдэг. За нөгөө бид нар өвчлөлд үүсгдэг 6 төрлийн бичил биетийг вакцин төс байдлаар оруулад дээрэс нь батрашийн тос болон эквалитийн тос гэдэг нөгөө ментолыг агуулсан байгаа гэсэн өөр норлог бол байхгүй. За өөр яг ийм нэг настай хүүхдүүдэд өгж болохоор бүр одоо нөгөө хөглөж чадахгүй байгаа хүүхдүүдэд өгж болохоор бол манад бас нөгөө иммуновис бүтээгдэхүүн бас орж ирдэг. Ер нь бол манай нөгөө аав ээжүүд чинь иммуновис яаж мэддэг вэ нөгөө
усантай витамин. Аа. Тэрийг бол яг нөгөө сироп болон ийм хүлхмэл гэдэг ийм хоёр янзын хэлбэртээр орж ирдэг учраас хүлхэж чадахгүй байгаа хүмүүстээ бид нэр сиропын сонголт ус байгаа. Аа. Сиропын юм хитэн настаас нь юм бэ? Сиропын нь бол нэг настаас тийш өгчч бол. Аа тэгвэл нэраа хүмүүстэд бол яг боломжтой юм тийм. Гэхдээ ерөөхдөө бол биднэрт нөгөө дархлаа идэвхжүүлдэг шууд нөгөө бэлэн дархлаа ингээд өгдөг бүтээгдэхүүнүүдийг аль болох нэгээс төрсөн хүмүүстээ зөвлөдөггүй. Тэр нөгөө хүүхдүүд дархлааны систем өөрөө ажиллаж байгаа учраас тийм өөрөө ажиллаж байгаа учраас тэр дархлааг өөртөө би өөртөөх нь психологоор тэр ингээ хөвчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нэр бэлэн дархлаа өгөөдөж болохгүй. Тэгэхээр яг нөгөө ид өсөлтийн насан дээр тэр хүүхдийн маань өөрийн дархлаа үнэхээр бол ажиллахаг болоод эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр маш их хөвчин дүртэмхий болоод ирдэг учраас аль болох нэгээс дорсны хүүхдэл бас амтуулна, холын сайн өгнө, сайн амраа ийм л өнөөдөд дархлаа дэмжих боломжтой. Хөхөрөө бас ихсээ хөхүүлэх хэрэгтэй гэдэг юм шиг байна. Яг хэв зарим эйжнэрийн хувь ихт тас гаргачаад байдаг хэрэг тийм ээ өрөөг багтна. Тэр нь юу нэг ямар нөлөөтэй байх вэ дархлаанд? Яг дархлаанд нөлөөлдөг судалгаанууд бол байдаг л та. Гэтэ нөгөө шаардлахаар бас ингээд нөхнөөсөө гаргацсан хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр дархлааг яаж дэмжих вэ гэхэлэр яг л нөгөө төрөний ярьснаар сайн унтуулах нь, сайн амраах нь. Яг нөгөө үсэх юм бол яг дархлаа дэмждэг ашигтай бактериудыг ус уулгаж болно. Аа яг ашигтай бактери төр асууя гэж бодлоо. Одоо энэ зуны цагтад бид нэг тийм өгөөд байдаггүй. Гэтэ зарим эмчнэрийн хувьд зун ч гэсэн дэг өг гэд байдаг юм билээ. Тэгэхээр бид нар яг одоо ингээд цэцэрлэгийн насны ч юм уу ба насны хүүхдүүдэд ийм дархлаа ундаг энэ саруудад ашигтай бактери Д витаминыг зайлшгүй өгөх шаардлагатай. Тий. Зайлшгүй нь бол өгөх шаардлагатай. Улаангуяа одоо нөгөө монголч нөгөө газар зүүн бүс нутгаараа бодохоор сэрүү ороод ирэхээр нарны тусгал маань ийм их зүш ташуу болоод явцдаг учраас бид нар бол Д витамин ярсан дор нийлүүлж авах боломжгүй болцдог. Тэгээ ялангуяа өвөл олонгууд чинь бид нар нөгөө битүү ингээл оролт малгай өмсөл том том юм хүрт хүнтэй өмсгөр ямар Д витамин авах боломжгүй болчтой. Тэгэхээр ерөөхдөө Д витамин өвлийн үйлдэл бол цааш хавах шаардлагатай. Тэгээд ашигтай бактерийн хувьд гэх юм бол хүн болгоны ашигтай бактерийн хэмжээ өөр ихгүй юу. Бид нар хинтээ ашигтай бактерийн хэмжээ нь хэвшлэн төхөн байж болох юм ойролцоо байж болох юм гэхээр бид нар ээжтэйг л илүү ойрхон байдаг. Тэгэхээр таны гэдсэн доторх ашигтай бактерийн хэмжээ бид хоёрын ашигтай бактерийн хэмжээ шал өөр байгаа байхгүй юу. Тэгэхээр яг бид нар ашигтай бактери ууж болно. Гэхдээ яг тухайн ялангуяа хүүхдэд цохимжтой тунгаар нь л өгөх шаардлагатай. Ялангуяа хүүхдэд цохимжтой тунгаар нь үгжиж тэр хүүхдийн гидсний тэнцвэрт орчин юм балансыг нь бид нар барьна гэсэн үг. Тэгвэл хит өндөр тунгаар гаднаас нь ингээ өгөөд ах юм бол нөгөө хүүхдийн өөрийнх нь суур гидсний тэнцвэр алдагдаад дахиад хүүхдийн дархлаа унах юм өөр эрсдэл хүчин зүйлүүд бол илэрдэг гэсэн үг. Тэрийг бид нэр яаж мэдэх вэ? Шинжилгээгээр мэдэх юм. Одоо ашигтай бактерийн хэр зэрэг байгааг ямар тунгаар өхөн яаж мэдэх вэ? Ямар тунгаар өхөө гэдэг нь болохоор цохимжтой хэмжээ гэдэг нь болохоор хүүхдэд 1-5 тэрбум орчим байдаг. 1-5 тэрбум орчим өгжил байх юм бол хүүхдэд бол аюулгүй. За тэрнээс тийшээ яваад ирэх юм бол тэр нөгөө ашигтай бактери гэдэг чинь өөрөө бүдүүн гэсэн точно за нарин гэсэн точоод үржиж олшроод олон болоод байгаа байхгүй юу? Олон болоод эхлэхэр бидний нөгөө суур яг гэдсний тэнцвэр орчны нөгөө ашигтай бактери гэдэг нь дарангуулаад ороод ирдэг гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүд мань дахиад янз бүрийн ер нь өвчлөлийн суур болоод эхэлнэ. Одоо энэ бүтээгдэхүүн жишээлбэл амны үндэд ороод ингээд залгигдчихж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ нь өөрө бид нарт ашигтай бактери юм одоо хотод нэршигтэй бактерийг дэмжих боломжтой юу? Гү энэ бол ашигтай бактерт ямар ч холбоо байхгүй. Ямар ч хамааралгүйгээр аа. Ашигтай бактери гэдэг чинь бол бидний өөрт байдаг эрэг нөлөө үзүүлдэг ашигтай бактерийг бид нар гаднаас ууж байгаа гэсэн үг байхгүй. Энэ маань болохоор зөвхөн өвчлөл үүсгэдэг бактерийг вакцины тус байдлаар оруулж байгаа. Тэгэхээр бид нар яг хотод нь залгигдчихаа одоо хотод руу орж байгаа гэхээс илүү бид нар нөгөө амдаа хүлхэхэд уус хадуучж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө шүлсэнд эсрэг биеийн хэмжээг л нэмэгдүүлж байгаа гэсэн үг. Аа. За би бол сайн ингэж бүлхээд бүр дуусчлаа. Гэтэ бүр ингэ айгүй тийм хурц гаа бол биш юм байна. Юу гоё тийм зөөлхөн тэгээд хүүхэд бас уухад айгүй таатай. Тийм чихэрний ч юм уу гэмээр тийм гоё амттай юм байна. А тийм харшилтай ч юм уу тийм хүүхдүүд их юм гэж болох уу? Болно. Зүгээр үү, тий. Аа, барнасны хүүхэд ингээм амн гимтдэг штэ. Тэр бол зайшгүй гимтдэг гэд одоо эцэгчүүд бол айлгцсан байдаг. А тэр зүс маань 3 муу настаад илүү ойр ойрхон гимтээдээд гэж санагдаад байдаг. Амд учраас ингээд цагаан санжиж гэм гарчдаг. Тэгээд одоо хөхөөрөө хаалдаг, мөөмэддэг хүүхдүүд мөөмэдж чадахгүй ч юмсад хоолноос ингээд гарчаад байдаг. Тэр бол зайлшгүй ингэж гимтэх юм уу? Үгүй, зайлшгүй бол гимтэх шаардлагагүй. Зүгээр тэр маань өөрө бидрийн амны нөгөө тэнцвэрт байдал алдагдаад мөн зэр хит их үржиж олсорсноос болоод тэр амны салстуудыг гимтээгээд байгаа юм одоо асуудал үүсэж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр ялангуяа нөгөө тийм ам гимтж байгаа тохиолдлууд ямар хүүхдүүд байдаг гэхээр нөгөө цэцэрлэг тавьж байгаа хүүхдүүд илүү амн гимтдэг. Тэгэхээр нэг хүүхдийн амны хүндийг гимтлээ.
одоо нөгөө цэцэрлэгийн тоглоомор дамжин. Тий. Хүүхдүүд чинь нөгөө ингээл тоглоомнуудаа хазан, аяг тавыг халбах сэрэгээ дундаа хэрэглэн. Тэгэхээр нэг гинжин хэлхээгээр шууд нэг нь мөнгөнцрийн халдвар аваад амны хүндийг гинтлээ. Ингээд ташраараа бүгд явчихдаг байхгүй юу? Тэр ерөнхийдөө бид нар ч гэсэн яг ялангуяа 3 4 5 таа хүүхдүүд нөгөө цэцэрлэгийн насны хүүхдүүдээ бас ам гэмтээс нь өрцөн сэргилээд бас хөдөлгүүлчих болно гэсэн. Аяг нь бол тэгвэл зайшгүй бүртэн зориулсан аягтай байхгүй бол бас урьдчилан сэргийлэхүүднээсээ тийм байх хэрэгтэй юм байна тий. Шүд угаах, за шүд угаана гэдэг чинь одоо л манай хөхтэй үед одоо л яг өөрөө бий дагаал энэ шүдийг болросоо байн угаах хэрэгтэй гэдэг ухагтхуун нэг дөрөв наснаас орж ирж байгаа байхгүй. А тэрнээс өмнө бол бас сайхан дайн заргалтай шүү дээ тий. Заримдаа угаан, заримдаа угаахгүй унтнач гэдэг юм уу. Тэр тохиолдолд ер нь хүүхдийн шүдийг яг хэдэн наснаас нь эхлээд угаж өгөх хэрэгтэй. Бас л ер нь өдөрт 2 удаа угаахад хангалттай байдаг уу? Тийм, өдөрт бол 2 угаахад хангалттай. Гэхдээ нөгөө манай шүдний эмчнэрийн зөвлөж байгаагаар бол 6 нас хүртэл асран хамгаалагчид өөрсдөө яг угаах шаардлагатай. 6 наснаас хойшоо бол хүүхэд өөрөө шүд угаах ерөнхийдөө нэг дадалтай болсон, шүд угаах техниктэй болсон байгаа ч бас ганцаар ингээд шүд угаалахад асуудал үүсч үздэг. 6 нас хүртэл бид нэр ядаж шүдээ яаж угааж байгааг нь хардаг ч юм уу тийм. Зааж өгч юм уу? Ер нь тиймэрхүү байдлаар шүдэнд угаалах шаардлагатай. Аа. Өдөрт нөтсрэл дээр унтаад босоод ирдэг шүү дээ хүүхдүүд. Тэгэхээр нөө унтахынхаа өмнө нэг угаагаад унтаж босч ирээд нэг угаад юм шиг үлээ хүүхдүүд. Одоо манай хүүхдээ яагаад бол тэр нь тэгэхээр яг өдөрт нэг угаахгүй байхдаа ж болох юм байна тий. Өглөө гэртээ л нээж аав нь өөртөө угаад өчсөж байгаа учраас. Тэгэхээр нөгөө бид нар өөртөө гэртээ яг тэр нөгөө хүүхдийнхээ шүд угаалтыг ил нөлөө сайн ер нь чанартай угаалт хийх хэрэгтэй гэсэн үг. Өдөрт л хүүхдүүд өөрөө даддаа тэндээ байж ахад болох юм байна. Аа. Тэг босоод угаадаг нэг шүд угаах дадлыг л үсэх гээд байгаа юм шүү дээ. Түүнээс нэг хайхтар цэвэрлээл те. Тэгээд бас бүр амар ингээл оомоо тавьж угааж өгдөг байгааг нь харагддгүй юм. За маш их баярлалаа. Нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгсөж байна. Энэ гоё бүтээгдэхүүнийг бас ахаад нэг үзэгчтэй дэлгэрэнгүй танилцуулж байгаа магадгүй дүнгийн сугаад манад дээр тааруулж байгаа үзэгчд байж магадгүй. Тэгээд миний хувьд яг энэ бүтээгдэхүүнийг үнэхээр би дүнгийн цайл мэдчихээн. Тэгээд бас жил болсон юм байна. А эрт мэдэх шаардлагатай юм байна гэж бид бол дотроо бодлоо. Тэгээд эц төрлийн насны хүүхдээ цэгчүүд тагаа яхин нэг дэлгэрэнгүй танилцуулж өгвөл. За. Энэ цэцэрлэгийн насны ч биш шүү. Ер нь бол бүх насныхан юм байна. Гэхдээ яг миний хувьд яг одоо нөгөө нэг асуудал нэг амны хүндийн асуудал одоо цэцэрлэгийн насны хүүхдээр ил түлхүү байгаа учраас бас. За, энэ хөө бүтээтгүн маань өөрөө парино систем гэсэн нэртэй. За, тэгээд яг хэрэглэг заалтын үед бид нэгдүгээр тархлаа идэвхжүүлэх зорилгоор тархлаа идэвхжүүлэх зорилгоор хэрэглэх боломжтой. За, хоёрдугаарт амны гэмтэл буюу амнтэр нэлдэм юм гараад идэх юмнууд дээр зөвлөх боломжтой. За, тэгээд гуравдугаарт бол яг бас антибиотикийн дараа ч гэсэн бид нэр уух боломжтой бүтээгдэхүүн баггүй. Яагаад вэ гэвэл мөнгөчрийн антигенийг агуулах учраас. За, тэгээд яг хэрэглэг заалтын үед өөрөө 3 наснаас дээш залттай 3-аас 14 настай хүүхдүүд маань урьдчилан сэргийлэхээ өдөрт нэгээр, за эмчилгээний туугаар 2-оор хүлэх нь. За 14-өөс дээснийхэн маань урьдчилан сэргийлэхээр 2-оор, эмчилгээний туугаар 4-өөр буюу 2-оор тавлаа хүлэх боломжтой. Энэ бүтээгдэхүүн байгаа. Яг түрүү яг надад ойлгуулсан нь нэг амны үндэд байгаа нэг 5 бактери л одоо тэр орж ирдэг, амаар дамжиж орж ирдэг. Одоо бид нэрийг ингээм амны хүндийг өвчлүүлээд байгаа зүйлийг энэ дотор багтаа. Та нэг гоё тайлбарласан даа сая. Тэрийг яг нэг зохион тохиолдууд одоо бидний өвчлийг үүсгэж байгаа 5 төрлийн бактери болон мөнгөнцрийн антигенийг бид нар вакцины тус байдлаар болоод одоо уудаг вакцины хэлбэртэл оруулсан байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө бид нар төрүүлээд энийг хүлхээд за нөгөө тархлааныхаа уруулыг явуулаад санамжийн эсүүдэд үүсэгчж байгаа учраас дараа нь нөгөө нэмэг үүсэгч бактериуд нөгөө вакцины тус байдлаар орж ирэхгүй шүү дээ. Хүчтэй, хортой яг нөгөө өвчин үүсэх хэлбрээр орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр нөгөө тархлааны эсүүд маань үүссэн байгаа учраас тархлааны урал маш хурдан өрнө. За тийм учраас бид нар ханиад том болон мөнгөнцрийн халдвар болон бактериудын халдвараас л үүссэн сэргийлэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр эцэгчүүд маань бас ер нь яг одоо энэ ханиад томны яг энэ саруудад нас хамгийн хурдан үүсдэг зүйл нь мэдээж амны үндэгээр дамжиж байгаа. Тэр цэмээ цэцэрлэг хүмүүс нэг хоор хоорондоо амны үндэгээр дамжиж маш хурдан ханиад хүрээдэг юм билээ. Тэгэхээр энэнийг яг урдчилсан сэргийлэх маягаар эсвэл хэдийн ханиад хүрсэн ч гэсэн тийм эмчилгээний маягаар бас заавал хэрэглэхэд ер нь нэлээд тохиромжтой юм байна. Тэгээд цаг өөрө хөглөж үзлээ маш гоё тийм. Нэг айхтар чихэрлэг биш ээ. Гэхдээ нэг юм гоё зөөлөн гааны амттай. Хүүхэд бол аягүй дуртай хөглөж уухаар байна шүү. Тэгээд энэ гоё бүтээгдэхүүнээ танилцуулсан маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр манай студид хүний их эмч сарул болон эмзэж хонгор цолгор хөрөлцөө ирлээ. Тааш тамирх баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Хамтас үзэж та бүхэндээ баярлалаа. За энэ хүүхд бүтээгдэхүүний талаар бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах гэсэн бол даавар гарч байгаа утсаар холбогдох боломжтой. Тэгээд Facebook нь Formation Mongolia. Тэгээд энэ хүү пэйжээр бас ороод мэдээлэл авах боломжтой юм байна шүү. Тэгээд хэсэг хормын дараа дараагийнхаа зочинтой хэрэг болцъё.